Одоо яг энэ нэвтрүүлгийн гол зорилго бол үнэхээр зорилтот бүлэг үзэж байгаа гэж би ойлгож байгаа. За, тэгээ түрүүнд таны шүүмжлэлийг бол би үнэхээр хүлээж авч байна. 70-ын санг бол үнэхээр хүмүүс мэддэггүй, мэдэхгүй байсан. А тэгэнгүүт манай хамт олон бид одоо судалгаа хийлгэж, бид хаанаа алдаа гаргасан юм бэ? Яагаад манай санг одоо мэдэхгүй байна? Одоо нийт массад зориулсан ямар нэгэн реклам юм уу, хуйлаа ярих юм уу, нөгөө жижүүрийн үг хэрэглэх биш. Сэтгэлийн үгээ ярилцаад ер нь яагаад энэ баялаг бүтээгчид маань манай дээр орж ирч чаддаггүй юм бэ? А орж ирсэнгүүд нь ямар шалтгаанаар унадаг юм бэ? За, гэдэг талаар бол би мэдээлэл бол өгөхөд бэлэн байна. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн ээлжит дугаард зээлийн батлан даалтын сангийн гүйцэтгэх захирал Алтанчимэг оролцлоо. А үнэхээр барьцаа хөрөнгийн дутагдaltaй зээл нэн шаардлагатай байгаа аж ахуйн нэгжүүд маань түрүүний хэлсэнчлэн санхүүгийн сахилга батын асуудал дээр л уначихаад байна. Батлан даалтын сан бол аягүй хэцүү газар аа. Батлан даалтын сангаар явсан зээл 3 4 5 сар болоод бүтдэггүй юм аа. Ингэж цаг алдаж байсан бол зүгээр одоо банкны эх үүсэлтэй зээл авчихсан амар идэм аа гэдэг бидний нөгөө судалгаа хийлгээд авахад бол ийм судалгаанууд гарч ирсэн. Үзэгч та бүхэн ETV телевизээр бэм гарагт 20 цаг 50 минутаас хүлээн авч үзээрэй.